Та усуухгүйгээр ганц хоног төсч чадах уу? Өглөөний өндөрлөг уулсан бичүүдтэйг өвгөн цагаан үйлсэм бид биширдэгэ. Зуун зууны туршид нараан нилээсэн миний эх орон Монгол, зулайгаар амсгалж цагаан сүв эвлэгсэн миний эх орон Монгол. Ногоон айлын баруун бүсийн бэлчээр ногоон хөрөн багийнхан Арангай аймгийн Их Тамир суманд нэгэн шинэ өглөө хөгтлөө. Хөх Монголынхон тэнгэрт залбирч хөдөө сайхан нутгийнхаа эзэн болсон малчин ардынхаа ажил амьдралыг тед дээдлэнэ. Энэ уулын сарлаг үл их жижигхан хатуу өхтөө гэдэг багхгүй. Энэ бол сайхан том өхтөө. Зөөлхөн том өхтөө сарлаг байна. Хэдэн сарлаг? Хэдэн хайнаг байна? 20-д 30-аад Монгол байна да. Аха. За. Тэгэд ер нь одоо Монгол сарлаг хайлсан Өхөр өхрний идэ цагаа болол өстө янзын гарч байгаа ч тээ. Нөө янзын гар Монгол их тусдаа салбих тусдаа ихтэй. Хоёр өөр өнгөц. Аа. Хоёр. Янзын сүйт юм л да. Малын хавтал яг үү. Тийм үү. Малын өвчин өвчин энэ хавир гайгүй юу? Малын өвчин бол ерөнхийдөө гайгүй дээ. Саянаас л яг. Ани адны талын мал л одоо энэ мал төртөл одоо багш адуун талаа барьчих дээ. Зөв өхөр мал чсэн бас байх шиг. Хотод гарсан адуун юм яа надад. Тэгэд малын юм чинь тэр байгаа юм нүгэр. Тэрэл үзий. Шорол чатаг үл. Үй энэ яг хийстэ ганцхан өнөгтөд байгаа шиг тоглолт байна шүү дээ. Сүзүвч чийж амжааг байгаа юм байна шүү дээ. Өө хөөрхөн ир тоглолт байна шүү дээ. Тэгвэр наран хайник. За за. Хоёуланд хайник гэдэг. За. Ямар нь наран хайник, ямар нь сар хайник болох вэ? Сарлагийнх нь одоо эцгэн сарлаг бол. Эцгэн сарлаг бол. Саран хайник. Саран хайник. Эцгэн Монгол бол наран хайник. Аа за. Тэгэд энэ тоглол нь өөр гарах уу? Юугаараа? Юугаараа өөр гарах уу? За яг хөө шатлаараа бас өөр хоёр талын заагтай гарна. Энэ одоо яг дөрлөлтсөн. Ханиг юу? Хийг өгөхөд яг нэг. Аа, бяруу. Торгуулж байгаа бяруу ёо. Зай. Торгуулж байгаа гэсэн үг. Манай энэ нутаг сарлагын тус жоохон халууч жиж магадгүй нутаг юм тий. Сарлаг бол одоо тэр хатан л багстай бол одоо энэ гэрээ одоо энэ агуу тэр хатан л багстай. Тэгээ энэ үед энэ Монгол улсын нөлөөнгөө нөхөн гатлагаар л багтаа. Хавтгаагаар л байж. Аа нэг бол одоо дунд нь явж явах танд болцоо юм. Шуур давхт бол хамгийн дээд давдаг бол Монгол. Аа. Тий. Сарлаг бол хамгийн түрүүнд өнгөрчих гэж сандраад. Халуун байх тамуу? Тий. Уун дептер хэрэглэдэг хамгийн сайн мал. Би жоохон байхдаа өнөөс хардаг байсан шүү дээ. Тийм үү? Тий, манай аав ээж чинь ингэж хөрхөн үнэтэй. Тэгээд 100 мөнд бол би үнэ сайн сайн. Ямаа сайн. Ер нь бол би багт орно. Хэрвээ малчин болох юм бол багт орсон хамаагүй дээр юм байна. Багаараа ажиллаад яах ихийг бүгдийг төлөвлөгдчих юм байна шүү дээ эхнээсээ тий хідүүд малаа хоторлох уу хідүүд аль бэлчээр рүүгээ гарах уу хідүүд амраах уу малаа одоо ноос усээ яах уу ийх үгээ бүгдээр нийлээд хамтын хүчээр хийж байгаа учраас тий өвс ногоогоор ядаж хадлан тижээлээ авахтаа хүртэл үйл зууд муднаас айхгүй нь шүү дээ өнөөг хордон цагаад босч хойло чи тий хондоо яв би цай сайн байгаа ч анчи газ цагаа уучаа тэгээд хондоо яв өдржингээ явж. Тэгээ тэг. Тэг. Чи ихдээ тонио гаргачих. Тэ хүрээд төр заая. Гайгүй гарцсан гарцтай байна өнөө өглөө. Гэхдээ бороотой болохоор бас өнөө жоохон сүв муутай байна. Угаасаа тэгт юм аа. Саа сайхан. Цайч надад хэлцүүлж та. Жохон нойт мод байгаа учраас. Лагарсаач. Монгол дэл шиг сайхан хувцс гэж өстө байхгүй дээ. Манай арт хүм бол ерөөсөө энэ хувцсыг бол үнэхээр өөрсдийн ааж амьдрал тохируулж үнэхээр сайхан зохиосон. Бид нар бол яач ч тий одоо соёлчлоо гэсэн яач ч тэр гадна дотны соёлыг сурлаа гэсэн. Эцэст бидний гоо сайхан харагдулдаг. Эцэст биднийг яг жинхэнэ байгалийг ойлгоход тусалж өгдөг зүйл мал аж ахуйн амьдрал гэдэг. Сая хайныг үнэртэй, сүү үнэртэйд, агаарт ингээд өхрийн баас үнэртэйд галын өнөр өнөртэйд ингэж өглөөг одоо өнгөрөхөд бол нэхэр баг нас иргэж санагдаж байна. Яг л жинхэнэ монгол хүн. Би монгол хөөнгө гэж одоо цээжэд илтгэр санагдаж байна л да.
цагаан хүлээсэн хүнийг цагаан хүлээх боломж хандна яа. Өөр хондож явахгүй гэмтэ таласлах байл. Өнөөдөр манай хаашаа билчээ? Манай миний хүйн ингэрийг өрөөлөөд урд хөтлийн дэгүүр даваалаад эргүүлээл. Маш явсан дээр бол. А энэ ингэрийн ингэрийг. Миний хүн нарийн талтай үстийн хяр толгой дамжуулсан хон дэрн тарга хэвэр их хон арийн илүү байдаг учраас. Хяраар нь. Тий. Мод руу орох орол ямар вэ? Мод руу ороход модны өсвөл бас нэг онцор шигтэй модонд орж болон захаар нь явдаг. Модны уулын ороогоор л явах нь сайн гол нь. Уулын ороогоор нь үстийн сар үлчээр гардаг учраас. Ялах гоонд бол явах. Байх газар нь байхгүй газар нь шарилт болдог байдаг. Цайнаас өгнө. Тэр их ажилтай. Ургамлын ордлого гэдэг сүлүүд ганцны ордлог гардаг ус инжилийн хөдөлгөөн гарахгүй байл тийм. Малд. Тийм. Ургамлын ордлого малд гарахаараа яаж гардаг вэ? Эцэн дүүрээ хэлдэг байхгүй. Ордлого. Тэгээд ордл нь цагаан арьг нөхөхгүй л ер нь ордлог там бол тийм тийм. Арьг ба? Тийм. Арьг цагаар бол ордлого тавигддаг. Оо за. Нэг ячих. Нэг өртөлч. Аа нэг ганц нойтой аруул хийч. За одоо надад ташуураа харч яах вэ гэж. Баах байх шиг л. Явла. Аа ёо ярээд. Таах байх. Бид нар одоо Дорногов аймгийн 76 сумын нутагт байдаг. Халзан уул амралт суудлын газар ингээд зам дагуу байдаг учраас энэ Аршин суудлын газар ирээд байна. 1989 онд байгуулагдсан. А түүнээс хойш 22 жил тасралтгүй ажиллагаагаа явуулж байгаа. А энэ газрын гүнээс ундарч байгаа 3 цагнаас ундарч гарч байгаа юм аашаа байна. А энэ болохоор 1-р цагны аршаан. А дотор нь болохоор төмөр, хөхөр, магний, цахиур гэх мэт олон янзын минералуудтай, нүүр сүрчлийн хийтэй, ардон гэж цацраг гэдэгт бодистэй. А тэр ардон нь болохоор хүний биеийн мөхөд сүнж байгаа эдсийг нөхөн сэргээдэг. Тийм үйлчлэгтэй цацраг гэдэгт бодож байгаа. А эдгээр цацраг гэдэгт бодсон минералууд их хэмжээгээр агуулгдсан байгаа. Энэ 1-р цагны аршааныг болохоор мэдрэлийн системийн өвчнүүд, гэмтлийн дараах өвчнүүд, тархи толгой өвчин, уналт, даталт, хүзүүн нурууны шохоожилт, хөшөнг хөөрөлт, арьсны замын өвчнүүд, бисроз, яр шарх, хашилт хэрэглэн, нүдний замын өвчин, нүдний даралт ихсэх, нүдний мах, улайлт, нүдний өөхлөлт зэрэгт хэрэглэдэг. Ууж хэрглэж болно, нүдээ угааж гаднаасаа шавшиж боож, оролт боолт хэлбэрээр хэрглэж болдог. Тэр 2-р цагны аршаан байна. 2-р цаг болохоор минералууд нь дунд зэргийн хэмжээтэй агуулгдсан байгаа. Тэрийг нь хоол боловсруулах эрхтэн, элэг цус, ходоод, нойр бэлчирхай, бөөр, эрхтэйчүүдэд төрөө бэлчирхай, томрол, хавдар, үе мөчний өвчнд хэрэглэн. Үе мөчнд болохоор алчуур даавуун шингээгээр оролт боолт хэлбрээр хэрэглэдэг. Хамгийн доотлих нь болохоор хамгийн бага эрдэсчлэлттэй байгаа. Тэрийг нь болохоор зүрх судасны өвчнүүдийн архаг өвчин байдаг шүү дээ. Тэр нь сэдэрсэн үед мөн хоол боловсруулах эрхтний архаг өвчин сэдэрсэн үед хэрэглэдэг. Хамгийн зөөлөн шин байна. Борж хамгийн нэрлэлсэн манай аавууд нар их удаг ус 9 түггийгээ тэр нь 9 туг гэсэн монгол утгатай үг байхгүй. Яг тэрнтэй ижилхэн. Одоо ингээ уугаад үсэх юм бол газтай усууж байгаа юм шиг тэгээд их айхтар төмрийн агуул нь өндөр юм шиг байна тийм. Йоо энэ бол одоо ястаа жинк нөгөө аршаан бом баха. Тэгээ яг зөх ёсоор нуугаад ингээ явах болох байлгүй тийм. А аршааны юу бол огт өөрчлөгдөг юм байна тийм. Төмрөөс нарахад нөгөө ундраг. Тэр нь ямар нэгэн аюул бол байхгүй. Жилдээ хэдэн хүн ирэх вэ? Жилдээ ер нь бол манах нэг ээжэндээ 60 орт байна. 60 орттой. Энд юурээс Монгол тэгээ 10 хоногийн үед юм байна шүү дээ. Энд бүр бүр 10 аймгуудаас хэлтэр боохгүй хүмүүс их хотоос одоо сайн жишээлбэл манай нэг таньдаг ах хүртлийн дамраад гэр бүлээр амраад одоо 3 хоног чинь тэгээд 3 хоног болцсна гэдэг гүн хатас энийг зорж ирчих واخхгүй. Тэгэхээр энэ арсан бол алдартай. Үнэхээр дотоод өрхтөн одоо бүх юм их сайн гэж хүмүүс ярьдаг юм. Гар аялал эхэлсэн цагаас ихэд хоёр талшаатайгаар таарчаар бид нар те. Эхний өдөр Хинтэй аймгийн Биндер суманд байсан аршаан бол зүгээр орон нутгийн юуны хүмүүсийн хүрээнд тэрийг ууч хэргэлдэг. Зүгээр энгийн тийм аршаан байсан. Энэ бол яг
амралт, соёлол, соёлох ангаах ийм чиглэлээр яг үйл ажиллагаа явуулдаг бүр ийм амралт, соёлол байгаа юм байна. Уулын суух одоо жалах судгаар ийм хаана газар бас ийм хайлаа сургасан байдаг. Я одоо энд бол нэлээд их байх шиг байна. Ганц нэг юм хайласны дэргэд би бас нэг клипний зураг гэдэг авахчихсан. Тэр бас санаанд орж ийн л да. Тэгээ энэ бол их сонир хөрх эннийхээ сүудэрт чинь одоо мал бэлчээд хураг шиг энэ сүудэрлээд эсвэл одоо мал сүудэрлээд энэ зогсчээ тий. Зүүн бүсийн Мөнх гол багийнхны аялал Ханагар тал хэрийн бүсээс Тэмэн сүргийн нутаг Тэнгэр говийн бүсэд шилжилээ. Алтан говийн минь элсний ширхэг авдар дүүрэн алтнаас үнтэй. Толийн харагдах цэнгэг нуурны торгон тусал аминаас минь үнтэй. Урсан хөврөх их замд бартаас адлах болдогч уулзах хүн сурвалжлах сэдвийнхэн талаар тэд бодно. Яг суман дээр дөнгөж яг даваад орж ирэнгүүт ингээд айл болгон гэрийн гадна талын хашааг ингээд юу яасан чулуугаар хийцэн байгаа нь нүдэнд их содон онцлог харагдлаа. Тэгээд энэ сумын иргэд маань ердөөсөө энэ ингэр дээрээс энэ чулуугаан татаад тэгээд одоо ингээд жарлангийн нөхөө ухтал гарч ирдэг тэр шавраа ашиглаад ингээд байгалийн бэлэн энэ материалыг ашиглаад ингээд хашаага хийчихдээ байна. Ер нь бол манай говийнхан өвлжөө, хаваржаа, намарж байгаа ингээд бас чулуугаар хийчихдэг л дээ. Улаанбаатарт 300 км тэгэхээр тэр холоос төмөр мод татхад бас өртөг нэлээд өндөр гарна штэ. Тэгэхээр энэ байгаа давуу тал ашиглаад ингээд хашааг хийчихдээ байна. Өнөөдөр бол манай багийн гишүүд маань өөр өөрийн ажилтаа байгаа. За оюун гэрэл маань өглөө сүүс айлын ажил гэд нэлээн гүйж байгаа. Сая одоо ном дэвтрээ гаргачихсан юм а бичээд сууж байгаа шүү. За баясгалан маань хонидо явсан. За ханийхаа бэлчээр дээр сая харахад бол тэр уулын оройд л харагдана лээ. За тэгээ өнөөдөр миний үүрэг маань нутгийн нөхөрлийн малчтын нөхөрлийн гишүүдтэй уулзаж байна. За миний альдрыг Даран базар гэдэг. Манай их Тамир суман Чивцарын үржлийн агентлагаас одоо энэ бэлчээрийг зөө зөвхөстэй ашиглах, эзэмших ийм одоо төсөл явагддаг. Энэ төсөл бол энэ их Тамир суманд байгуулагдаад 6 жилийн өрөвдөж байна. Энэ төслийн үр дүнд бол энэ бэлчээрийг бол зөө зөвхөстэй ашиглаад эхэлсэн. Эхлээ төсөл хэрэгжихдээ эхэлж бол ер нь жалгын нэг өвлж хаварж араас нүүдгүй дуртай газар очиж буучдаг ийм хөө байсан. Энийг одоо зохицуулж өгснөөс бол одоо цусландаа буудаг цаг хугацаатай, өвлж хаваржаандаа буудаг цаг хугацаатай ийм болж ирээд сүүлдээ 12 бэлчээр ашиглалтын хэсэг гэж зохион байгуулагдж ажилласан. Энэ маань одоо цааштай биеэн даагаад явах. Ер нь одоо хамтаараа хамтж одоо энэ бэлчээрийг ашиглах, хамтын хүчээ нэгдэх энэ дээр бол маш өр өгөж их өгж эхэлж байгаа. Ийм учраас бидүүд энэ 12 хэсэг нийлээд 20 га газар хүнсний ногоо тижээлийн оронгол тарайлдаг. Энийг бол одоо боловсруулдаг, хураадаг, тэр тоног төхөөрөмжтэй бүгдөө болчихсон. Багсар мал хийж байна. Долоос хийж байна. Тэр хоёр уу юусан жижигэн цэгтэй. Одоо ихтэл манад багсар мал 1235 байж л байна. Нөгөө долоос гэж манай хангач нөгөө хайт чин тгүүл ерөнхийдөө хоршооллоо ер нь байгуулад эхэлсэн юм биш. Байгуулсан шүү дээ. Энд чана бол юу байгуулсан байна. Тэн дээрээ нэмээд бол хэсэг болгон өөстө 20 кг самтай. Тэр сангийнхаа мөнгөөр мөнгнөөсөө энэ төмснийхаа үрийг ногоон тижээлийнхаа үрийг хурааж авах чадхуна хөлс мөнгөө тэр дундаасаа гаргаад ингээ энэ чаа тариад намар ургацаа хувааж авна. За хувааж авахдаа одоо ингээл бид үдэрэ хаяг хийгээг бол ерөөс ингээл хойноос 13 хэсэгтэй хөндлөн хөндлөн гээд хуваагаад өчөө. Хуваагаад өчөө.
За тэгээд та нар тий хуугаад өгч чинь. За тэгээд та нар энийг одоо хурааж авна. За хурааж авах тань бол хөрлөө техник бол дундын хүчраас дундын хүчээрээ бол хураана. Хуваар гаргаад өгч чинь. Хадаа 13 хэсэг чи хэдэн өрх байна? Өө янз янз. Нийт 1040 өрх байдгийг. Оо сумын нийт өрх хэдэн вэ? 91 90%. 90%. 90% нь 10% нь ягаад орохгүй байна? Оо тэгэл чинийлэг одоо тэгэл тийм юу адарматай ойлгохгүй. Яг ганц жим жожигч юм уу? Тийм асууд нь бол ордгүй. Оо тэгээ ингээс эхлээд 90% нь бэлтгээрээ хоорондоо сайхан зөгцөөд за танаа манаа өвлж энгээр байгаа бэлтгээр энгээр байгаа. 10% маань дураараа яваад бас селам татлах. Явахгүй. Гэтэл чи нөгөө наад орсон бисгүүд чинь хөөш манаа өвлж хаваржаа гэтлээ шүү. Та балдараа тэр өөрийнхөө тэр үлж хаваржаа оногцсон газрынхаа л тэр цуслан мосонда буугараа гэд ингээд бас энэ малччээ өөрөө өөртөө нөгөө нэг ороог уусууд чинь яагаад эхэлж шít нийтээрээ хаад өгчих хамтын сандаа хамтаараа банкнаас зээл авч болох уу болондоо эхлээ авдг юм уу ахгүй шаардлага ахгүй шаардлага ах тэгээ хамтын сангийн мөнгөч нь бол нөгөө хүүхэд нь гэрлэх нөгөө сургууль соёлд явж төлбөрөө төлөх тий нэг Тэгээд хэсэг мөнгө. А тэгээд 100 тухан болоход тийжэл хөдөлж явах. Чухал үйлдэл. Ийм үйлдэл хамтын усууд хэрэгтэй. Тамгуудын нутгуудаараа явж ясанас бас жоохон байгаль цагуурын хувьд тий энэ зуншлаг бүх юм бас жоохон өөрчлөгдөж ажиглагдж байна. Одоо энэ газар дээр бол баг өндөг шарахад бол болмоор л юм шиг санагдаж байна. Баян жаргалд руу орж иртлэх гайгүй байсан шүү дээ бас тий. А жоохон ингээд наашлах тусмаа жоохон гандуул байна л да. Энэс сайхан зуншлаг сайхан байлгүй явах юм чинь. Тэр усны нөөц ургамлын бүтэц өөрчлөгдөхийг хэлж байгаа. Хоёр дагарт нь бол манай Монгол улсын хэмжээнд цөлчлөлт 73% гэж хариуцсан байгаль орчны сайд ярьдаг. Нүүбэд бүртгэснээр 82% нь газар нутгийн 82% нь цөлчдсэн гэсэн дүн очсон байт юм байна. Хинтийн биндарт бид нар 50,000 модыг харсан. Тэгээд одоо манай Дэлгэр хангаас өмнөд 1,000 модыг тарьж яах гэж байна. Өөрх бүр иргэн бүр одоо энэ цөлжилтийн эсрэг одоо юмыг баг гэхгүйгээр тэглэх нь л чухал юм л гэж би ойлгож байгаа. Миний бодлоор бол цөлжилт яагаад үүсэж байна манай говьд? Монголд яагаад ийм хурдтай явагдаад байгаа юм? Энэ бол цэвэр хэрэглээний асуудал. Говийнхан загаа асар их хэмжээгээр түүж байна. Мөн одоо будрагн харганч гэдэг юм уу? Эднэрийн га бүгдийн түүгээд нөгөө элсийн маань, нөгөө шорог маань судлаа хийчихэж байгаа байхгүй юу? Модоо ахтлахгүй бай, загаа түүхгүй бай. Оронт нь төлөвчний альтернатив шинэ хэлбэрүүдийг хийлт одоох говийг тархан газар хэрэгжүүлсэн төслүүдээс жишээ авахуд бол тэнд одоо малын баасыг нүрсний юутай одоо хогто холиод ийм тижэл нутгийнхан өөртөө хийдэг болцсон байна шүү дээ. Сахарын цөлч гэдэг юм уу ийм газрууд маань цөл гэдгээр нэрлэгдээ явчихна. Энийн юу гэсэн үг вэ гэхээр Монголын говь гэж нэрлэгдсэн газар маань говь гэж нэрлэгдсэн газар маань говь байхын тулд өөрийн тогтсон олон жилийн турш олон мянган жилийн турш тогтож ирсэн эко бүтцтэй гэдэг нь тодорхой болж байна. Цөлчлөлтийн шалтгаанууд маш олон зүйлээс болж байна. Одоо уур амьсгалын өөрчлөлтөөс авахулал хур борооны шин чанар. Тэрнээс гадна бас нэг тедрас дутхгүй том юм том нэг шалтгаан бол монголчууд за ганцхан монголчууд биш дэлхийн орчин үеийн соёлд хүн төрлөختн гэж хэлж байгаа бидний толгой дотор цөлжилт явагдаад байна. Бид байгаль дэлхийгээс хитрхи их холдчихжээ. Тент нэг мазаалаа яраал, тентний хавтгаа яраал, энд нэг цагаан зэр яраал хамгаалах гээд байгаа болохоор тэр амьтад байлаач яла, байгаагүй ч яла гэж хүмүүс юмжилдэг. Тэр ямар ч эдийн засгийн үр ашиг байхгүй тийм амьтад ямар хамаатай. Гэтэл тэр амьтыг хамгаалах шалтгаан юм уу хамгаалах шаардлага үүсээд байна гэдэг чинь үнэхээр олон мянган жилийн турш тийм хөл хөтн зүйл үүсдлээ бий болж байгаа амтан мөхөх хүртлээ мөхөх шатанд орж ийн гэдэг маань энэ экологийн бүтц маань тэр айхтар хэмжээгээр өөрчлөгдөж байна гэдгийг харуулж байгаа. Цөлжилт өмнөх одоо цөлжижсэн хурдаасаа 5 дахин илүү цөлжилт явагдаж байна гэсэн сүүлийн үеийн мэдээлэл байж байна. Тэгэхээр энэ юунаас болоод байна вэ? Ерөөсөө энэ дэлхийн дулаарлаас болоод байна. Цаг агаарын өөрчлөлтөөс болоод байна. Тэгэхээр энэ цаг агаарын өөрчлөлтөнд юу нөлөөлдөг вэ гэхээр эргэл нөгөө байгалийн өөрийнх нь
өөрчлөлтөөс гадна хүний нөлөөлөлт, үйлдвэржилт, энэ их хотчлт энэс болоод маш их цахилгаан эрчим хүч хэрглэж байгаа. Тэгээд дээрэс нь байгалийн баялаг модоо огтлж байгаа. Дээрэс нь үйлдвэржээд хорт хүлэмжийн хэрэг асар ихээр ялгаруулж байгаа гэдэг энэ их бүх одоо хөгжлийн их асар их хурд даацыг энэ дэлхийн ертөнцийн байна даахгүй болчиход байна. Монголын одоо цөлөрхөх хээрийн бүсээс уу их нуруудын хотхор түүнээс үргэлжлэн сунан тогтсон энэ цөлөрхөх хээрийн урт бүсээс шар шорон шуург бол эхэлдэг. Тэн цаашаага одоо үргэлжлээд зүүн өмнөд Азийг бол тэр чигт нь хамарсан том төрн шар шорон шуургыг бол үүсгэж байна гэж. Би өөрөө яг ус судалдаг юм цагуур хүн бишчсэн цагуурч хүн бишсэн нэг ажиглагдаад хахад шүүдэр гэдэг юм байхгүй болсон. Чигшэл агарын чигшэл гэдэг юм байхгүй болсон юм болов. Бороо орсон ч ороод маргааш нь хувь хөөрэ олчдөг. 2010 онд Монгол улс цэвэлжлтэй тэмцэх үндэсний хөтөлбөрөөр батлсан гэд одоо тэгэд энэ хүрээнд туслах юм хийж байгаах төрийн бодлого бас энэ чиглэл рүүгээ тэр үтэйгэл дэлхийн нийтэд нэгдээд ингээд том юм явж байгаа. Хангаад явж хад одоо туул хөрлөнгөл онон мөрөнгийнхан эргээр явж хахад их сайхан байсан. Одоо бол яг харьцангуй дүр зураг бол харагдаж байгаа гэж бодож байна. Бидний баг багт чинь би анхны юм дээр ярьж исэн амны ус гэж хүмүүс нь хэргэлдэг амны ус, ундны ус гэж тусдаа ус байхгүйгээр тийм бэлчээр байдаг. Эсвэл худагтай мөртлөө, устай мөртлөө бэлчээргүй газар. Энийг зохицуулахт бол энэ жоохон хөрөнгө оруулалт, энэ бэлчээрийг устжуулахт бол зайлшгүй хэрэгтэй. Амны ус хажууд нь зэрэг яригдана. А яг нарийнтаа бол худаг бол үндсэндээ амны усыг тавхгүй шийтгэл. Ийм л том асуудал байгаа л да. Гэхдээ энтэй нийцэд нь аваад үзэх юм бол нэг 10 жилийн дотор ингээд нэг тэгшин төсөвч суулгад явбал бэлчээр маань устай болох боломжтой юм болов уу гэсэн тацаа үүдий. А Занхан ойг бол Монголын нийт ойн сангийн өчүүхэн хэсгийг эзэлдэг ч гэсэн яг тэр цөлийнхөө экосистем, говийнхөө экосистемд маш чухал үүрэг гүйцэтгэж байна. Малын тоо асар их болс. Бид нар малын тоодоо зориулж нэмэлт тулдаг гаргая гэж яриад байх шиг байна. Төрний оронд харин манайх 40 сая 60 саятай малтай байх хэрэг байгаа мүү үгүй мүү? Харин нэг чанартай 20 хэдэн сая мал жил болгон эргэлдэж идэг. Илүү гарсныгаа бид нар ёстой зах зээлд нийлүүлж идэг, ашиглаж идэг. Үндэснийхээ үйлдвэрлүүдийг тэрэн дээр дэмжиад малын малаас гаралтай бүтээгдэхүүнүүдэд Монголд түүгээр нь урагшаа гаргаад байх шиг арьс, ноос, үсэн Монголд сайхан тэрнийгээ боловсруулдаг, янзалдаг, зардаг үйлдвэрүүд бий болох юм бол нэмээ өртөгч гэсэн одоо нэмээ өртөг шин гэсэн хөтөлмөр болно. Тэрнийхээ дагуу хүмүүсийн амжиргаа сайжрэх. Говь бас явж байгаад нэг харган дээр тааралдаад харганд бөөн ис цугалцсан бахарнд харганыг нь юу яаж аваад сугалж аваад тэгээд килограмм тавьж яагаад нөгөө исийг нь тавиад үтсэн чинь 7 кг ис гарч ирсэн. Тэгэхээр нэг харганы бут 7 кг исийг тогтоон барьж яадаг байх нэ. Гэтэл нэг харганы бутыг цай чанахын тулд нэг харганы бут биш айгүй бол 17 харганы за одоо 17 гэдэг мэдээ зохиосон та 10 20 харганы бут хэрглэж байгаа. Тэгвэл нэг цай чанахын тулд бид нар 60-аас 70 кг исийг тогтоон барьж байгаа харганыг устгадаг байна вэ? Байна. Хүлэг төрхөд омогшдог хөх тэнгэрийн Монгол, хүү төрхөд хүчир хэгждэг хөх тамхтай Монгол, дэлтэй бүхнийн дэрвдэг эмнэг салхитай Монгол, дээлтэй бүхнийн дэвдэг эрийн сүлттэй Монгол энэ буюу. Банк бол ширүү. А тэгтэл ч өөрхийн ингээ танил малчд байждаг. Нэг нь зээлээ төлч чадахгүй лээ. Төлөхгүй. Зээлийн гэрээтэй. Эх хурл дээр нэг юм яриад байгаа. За хөдөө аж ахуйн банкнаас баахан зээл авцгаа. Одоо төлч чадхаа боллоо. Одоо бид нар хөдөө аж ахуйн банкны малыг хариулаад одоо бүр дууслаа. Одоо Монголын бүх мал хөдөө аж ахуйн банкны боллоо. Одоо зээлээ төлч чадахгүй байна. Улсаас төлж өгөөч гээд. Зайл. Тийм үү. Харин тэгтэл ч энд бүх юм төлөөд өгдөг. А тэнд зарим үнэ төлөхгүй улсаас мөнгө төлүүлээ гэж. Хэсгийнхаа малчдынхаа хол юу ер нь ойрын 3 жилдээ ер нь яаж харж байна? Юу шинээр хиймээр санагдаад байна?
Ер нь одоо ингээд хэсэг байгуулагдаад ингээд бэлчээр ингээд хуваагаад хуваалаад ингээд өвчихөр одоо тэр зөрчөөд байгаа тэр хүмүүсүүдэд тооц хариуцлах хууль байдгүй. Хуульчилж хэрэгтэй. Хуульчилж хэрэгтэй. Хамгийн гол нь бас энэ хуульд бас энэ дээрээ одоо таанууд дээр очиод нэг гацчаад байгаа юм бол говь ханга хоёр чинь тэмээ хоёр ямаа гэж юм. Өөр. Нэг хуйл таарахгүй. Таарахгүй. Тэм учраас говьд нэг хуйл гаргаад хангайд нэг хуйл гаргах ч бол одоо яадаг байсан юм бэ? Аюу говь бол ерөөсөө дэлтэй тэргүй хуйлтай хуйлгүй нөгөө бэлчээрийнх нь химжээ далаа чинь том. Айлын цог. Хааж явж гэсэн тэр чинь тэр эзэмшил. Эзэмшсэн тийм юм байхгүй. Худгаа булацалт тийм ээ. Оо тийг нь тэгэхээр л тэн дээр бол тэгэл нэг ходгон модгийн зохицуулсан говь ханга гэрт нэг юм хослоо юу яасан л юм заагтай. Хуйлал одоо гаргаж өгөөд ингээй явчих юм бол малчд бол ер нь тэгээд биеэн дагаад бэлчээрийн зүв ашиглаад ямар нэгэн зууд болоход одоо хохирол байхтай даваад ингээй яваад байх тийм юм. Надад одоо хэдэн жил энэ юуг нацлсан хувьд бол тийм юм бодоо байдгийг. А бас нэг тийм хуйлуур байд юм шиг байгаа юм. Тэгээд судлаад үзэж яхад бүх юм нарийн загаагүй үлгэрчлсэн хуйл гаргаад одоо юу гэдгийг энэ хуйлыг бол нутгийн дүрм гэж нэрлээд тэгээд нутг нутг өөрийнхөө дүрмийг баталдаг. А тэгээ Монгол улсынхаа газрын хууль, бэлчээрийн хуульд энэ нэг асуудлаар нутгийн дүрмийг мөрднө гэж заачдаг. Төвл болж. Тийм. Тэгээ нутгийн дүрмч нь өөрөө малч нийт малчтынхаа хуулиар бол 70-аас дээш хувийн санал авсан дүрэм бол бараг Монгол улсын хуулийн хэмжээнд үйлчлэхээр. Тэгвэл үнэхээр манай Сэлэнг аймаг бол нэг өөр дүрмтэй байна. Тэнд маш том тарайлангийн талбайнуудтай. Тэнд бол бэлчээрийн тухай биш, тарайлангийн талбайгаа яаж хувааж ашиглах тухай ярьж байгаа. За тэгээд Сэлэнгэд очиход бол дахиад нэг гол усыг зарим нь боодог, доод айлдаа ус өргөдөггүй ч гэдэг юм уу тийм. Асуудлууд нарай өөр. Говьд бол худаг усны асуудал байна. За энд бол үнэхээр бас үнэхээр бэлчээрийн асуудал байна. 18 аймгийн малчид бол телевиз үзээ сууж байгаа. За тэгэхээр та бүгд бол ингээ сайхан хараад ахад үнэхээр санхүүтэй бэлчээрээ зохицуулчихсан, ногоо тарьчихсан, тэжээлээ тарьчихсан. Ингээд цөмөөрө хурлаа хийдэг. Тэр бүхэл ингээд сумын төвөр ороход малчтын тэр холбоо маань өөр юм байшинттай юм байна. Тэгээ сайхан хурлын залтай байсан. Зарим удирдлагуудаа бол нэлээд хугацаанд бас бэлтцсэн юм байна. Номын дуу сонсгочихсон, семинар хийдсэн. Тэгэхээр бусад малчтдаа одоо аймагуудын дөнгөж эхэлж байгаа малчтад та хоёр нэг үг хэлэхгүй юу? За ер нь юунаас эхлэх вэ? Хүн ганц нэгээр ялгах биш ер нь нийтлэг донд нь зохицуулбал хүний чанар дээшлэх, хүний амьдрал сайжрах нь нарийн дээр юм үзэх гэдэг юм би үү. Хамгийн гол нь бэлчээр ашигтай хэсгүүд бол бияндаасан мөнгөтэй л байх хэрэгтэй. Мөнгөгүй бол гэчний хамтж юм хийх гэдэг нэмэрхүү. Тийм учраас улдаар хамтынхаа тэр сангийн бүрдүүлж хэсгүүддээ мөнгөтэй бол. А тэгээд нөгөө төгөр тэр одоо бэлчээрээ тэр гисэг гисгэрээ одоо бүр хил заагтай нарийн хуваарлж ав. Аа. Хуваарлж авсан тэр бэлчээрээ өөрөөсөө жилийн дөрөв хуйлалт одоо хамгаал. Тэгэл дотор нүүдлийн өнжөөн сэлгэн. Хамгийн гол нь өнжөөх. Нэг газард бол нэг 15 хоног өнжөөцөн байхад бол тэр газар бол ер нь доороо сэргэн. 15 хоног юм уу тэгэд дахлахтаа байвал хойтон тэнцээ юм орохгүй. Ерөөсөө тэр сэлгээг л сая. Тэгээ хамтынхаа хүчээр одоо бие биенийгээ ойлгож барьж ил ингэж л яваад тэгэж л яавал хамгийн хэрэгтэй те. Монгол нутг маань одоо Монголын мал